За юу вэ? Тэгэхээр Sims дээргээ давтаа морил. Тэгээд яг ундрал энийг энэ юг дүүлээ. Шадлын доромжилсан хэвээрээ энэ булшинд доромжлаа шүү. Ажилда одоо өнөөдөр дан ажилла хийж амьдрнаа. Чи яг хааш яваад энэ what the fuck are you? Далаа руу сэлээ явсна ажилда явчих юм. За ойлгочлоо одоо гэж. Энэ ажилда яваад би fucking ажилда явж болдог үсттэй энэ дэр чин юу болж байгаа юм? Хөөе энэ хардаа би Алиния Нагатаг алсан шин. Тэснэ залгааш байгаа. Би өгтлөөтэй арихгүй. Энэ ажлынх нь хувцсны what the fuck? Юу хурх хувцлт. Хоо за унтулдаг юм шүү дээ. Энэ дотор унтцгаа юу гэж. Юу яана? Нохо авна. Юу юрн вэ шүү дээ. Нохо авна. How do I fucking buy a dog? Энэ одоо хүртэл манахаас яваагүй байгаад байдаг ш. Золби юм би. Аа. Нохо авъя. За ямар тэнэг нохоонууд энэ? Oh my fucking god, энэ нүдний яац юм? Netherd гэж өгсөв юм. За энийг шооч. Энэ бүр амар stupid царгатай нохоо. I want it. Give me the dog. Give me the dog. Оо за нохоо оруулаа тавьчих шүү. Нохоо оруулаа тавьчих шүү. Ундрлаа. What the fuck are you doing? Алло, тэгэл шалдан нэг хурж ирэх юм. Oh, look at the fucking dog. Adopt эсвэл шүүг, шүүг шаа. Wow, don't bela. Oh, за урт юм байна, гоё юм байна. Yes. Come on, greet the fucking dog, dude. Are you sure taking care of a new pet is a big responsibility? Oh, yes. Ralphie the turtle. Одоо овг өглөө штэ. Ма, Ralphie. Ралфи зэ торле. Энэ юу вэ? Залуу характеристик код нь хаана байна гэж. Come here. Урж муурлаад энэ их угаа юм аа. Усанд орвол гинэ. А за наад нэг чи залбин годомчны нохоо өгөөдөр нэг нүдтэй амар fucked up царатай. Живүүл залж болох уу? Can you kill him? Time is out of hoy. Go. Oh. Hello. Энэ хардаа надруу ус цацчлаа. Fucking hello. Гүлгий. Нохонд ч ор хэрэгтэй байна л да. Programmatic pet feeder гинэ. За би чамд ингэ ядаа цаг зарцуулахгүй амар юм байна мэ. Чи зөвөр энэчнээс өөрөө хоол авч ид заяа би чамтай харьцахгүй гш. Grow up big and fucking protect me, okay? Тэгвэл now vampire шагаад тэн гш. Явч шээ гэж хэлнэ гш. What the fuck? Явч шээ. За энэ шейх гэ явж гинөө яг ганцаараа гэж. Oh what the fuck чи үүдэн дээр шейгээд тахта явдیں۔ What the fuck is this man? You fucking ruined it. Ажилдаа явъя. Одоо жоохон мөнгө олоо те. Промошн аваад дээшээ гараад. Эхлээд цагдаагийнхаа ажлаа бүүлдсдээр цагдаагийн дарга болоод хотыг тэр чигт нь үгүй гэв. Oh my god энэ чи ч амар зөндөө хүмүүс шүү дээ. Ийшээ газ очоорой. Хөөе, та нар шоронгоос гарчих гэсэн. Зүгээр ажил дээр хамгийн дөрөнд ирээд хориг сунгаж яддаг шүү. Хөвшөө гараарай. Чи хинт ч үтэй хэлээрэй гэж. Үнсээ шачих. Наа. Шоронгийн үнс судалж байгаа баярлаа шав. Одоо тэгээд шууд зүгээр учир ургуулж. Can you stand up? Би ажиллаа хиймээр байна. Зүгээр мэйл бичээ шахаад. Take witness report алуу. Чи орж ирээ ажиллаа хийгээ зүгээр ажиллаа хийн гэсэн чи айлын зүгээр юун дээр энэ what the fuck энтэр л юм шиг байна те зайлуул. Ёо талаад яг юу болсон юм бэ? Намаг орж ирээ шууд шаацсан байхгүй тэгээд би үүлээд гэж. Хөгшөө. That's my fucking job. Миний ажил чи энд юу хийгээд байгаа? Би зураг авч ийн би гол мөрдөгч нь байна. You fucking rude introduction this bitch. Tway Rebo. Tasha Hara. Bennett Fiba. Bitch almost there илүү цалинтай байна да гин. Хөөй, тэр харда gnome бэ. Dust for fingerprints. Харж гин үү? Бүр лаж шít. Би бол ажил мэжлөө сайн хийж ин. Өө тэр харда тэр нэг нууц юм шааж шít энийг сүнс gnomeуд. Энэ gnomeуд хамаг юмний ард үзсэн байна гĩш. Энэ гэртээ ганцаараа энэ ямар баян улгаач юу? Өө тэр хардаа. Тэр хардаа.
Тэрний зургийг нав. Stop talking to me. You are interrupting my job, you fucking гүчмдүүлсэн хоцрогч. Энэ арда эдэр зүгээр ингээ орж ирчихээ цаглаа нэр найзлааш байгаа. Манай хүн бүр жингэнээсээ ажиллаа хийгээд байгаа байхгүй юу? Яг хоо шоронгийн хүн гаргасан ч гэсэн гэтэл нэг өнөөг ажиллаад тэр чигтээ даслаад 6 өнөөг нь даслаад 5 өнөөг лөө хэдэн өнөөг ажиллаж байгаа л вэ? Хай. Тэр Мартинд яснаа мэ гэж. Хурдан хурдан ажиллаа хийлдэ. Хурдан харил да манай тэр гүлэг бод ухчих байгаа гэж. Ти энэ шагаад бай чи заваарад бай. Come on. Яасын би юу нэхээд байгаа? What the fuck do you want from me? Зүгээр би хоол чи өглөө юу гэж өглөө арай давраад байгаа юм шүү. Гүлгч нь гэж. Яг гэдэг юм би хоол идэж чинь штэ. Чамд хоол өгөхгүй штэ. Би чамд хоол өгсөн штэ. What the fuck do you want? Хоцныхын төлөө загина. Нах. Нах. That's very fucking sad. Oh my god, Dings and the chatkun tagin. Oh, Ralphie, you fucking asshole. Balchi. Seneca Belinda Grinia. Nice. Kutik tulshagam chta. Oh my fucking god, ini nutin kharachta. He is so fucked up. Holy shit. Хөө хар цагаан өнгө болж та гоё зэрэг. You want to come be my gym buddy? За би gym-ний чинь buddy болё л да. Очил да гэж. Би сүнстэй. Чи ухчихэд яагаад gym-д яваад байгаа гэж. Чи хүүхд мөхд төр очдөг юм уу гэж аахгүй. Хүүхд чи амар fucking юу гэвэлээ. Traumatized байгаа шүү дээ. You're fucking dead and I'm alive. Оо тий, you're fucking dead. Evil workout яа гэж. Эндэр яхи evil run хийх юм уу үгүй мэн. Мань хүн юм өргөж чадах нь уу? Бүр тийм амар уртаа царайтай гис. Яна хүч нь хүрдэг ёо. Зүгээр ална гэж бодож шít. А, зас ба үснэ. Прубара? Яг таг юм бистав. Бауэр. Най би. Энэ намайг нарах гэж шагаад байна те. Оо, that's a very fine lady э. Workout push the limits with Vanessa гинэ. What the fuck? Хүмүүс ч одоо workout хийж чаддгүй юм ааш. Юу болоод байгаа юм бэ гис? Attempt introduction гис. Introduction хийх гэж оролд гээд. Okay. I found my booty. Survival duty. Тэ ундаа хөөй. Энэ надтай бүр ярихгүйгээ бүр гүрийгэд өгдөг гис. Окей, чамаг энэ ч би workout хийдэг чи мэдсэн заа ёо. Энэ гэдэг ямар газар юм гĩш. Би яг сайн мэдэхгүй байна гĩш. Where am I? Энэ workout хийх хичээл зүгээр янз бүрийн тавилга руу ороод димэрэ яваа шагна. Ногоон байж байгаа цагаан сүнс болчлаа. What the fuck? Энэ миний эмэгтэйг наарад байна. Ямта замс зайлда энэ вампир биш. Вампир нарчихсан биш төө юм уу? Тэ тэр чи ингээд уцраа олдсоч юм чармар чармар ша. Изи. Оо, оо, шоп дертэй алаша. Энэ яагаад гэнэ орж ирсэн бит хоёрын урд талд өөртөө яраа шагаа юм. Мэдрэл муутай юм уу чи одоо? Шууд энэ ч нэ унтчихаа. Басын дотор унтчихаа. Өнөөдөр басында өнгөрүүлж. Миний нохо зүгээр ах ганцаараа гэртэй гĩш. What the fuck? Энэ харда. Энэ бас нэг мэрмид шааж штой. Орж ирсэн хажууд яагаад шагаа? Энэ ямар завхаа пизда ба энэ чи би энэ чи ганцаараа юу ятсан бэ штий. Ой, join protest гинэ за. Юуны хитэн үе хитэн бууруулах. Зүгээр одго очргоо зүгээр юунд орлож байгаа би мэдэхгүй. Гэхдээ яг үсэргүүцэж байна гĩш. Наар хүмүүс надад наарахдаггүй байна гĩш. Болцгоо. It's a fucking confident олош. Йоо, making a difference гĩш. Хаав.
Oh my fucking god, you are still fucking alive. Shusha. Yo. Тэс нэ хоол идэж. Тэгэл зөв юу ч болоогүй юм шиг хоол идэж. За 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 за. Ингээл яах вэ? Өндөрлөө. Тэгээд дараа нь fucking их сургуульд орд юм уу? Орж олдог бол. Гномод. Гномод хамаг юмны ард үзсэн байна гэж.